нэмэгдүүлэх талаар гарцаа хайх ёстой гэдгийг мэдэгтэй санал нэг байна. Юм л бол бид гадаадын зээл тусламжаар тэрч бүтээн байгуулалтыг хийх гэж байгаа, энэ ч бүтээн байгуулалтыг хийх гэж байгаа гэж ярьдаг. Энэ чинь валютаар л орж ирдэг зээл. Тэгтэл тэр зээлийг бид биш бидний хойч ирээдүй 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 40 жилийн дараа бидний хойч ирээдүй төлнө. Гэтэл өнөөдөр бид орлогоо нэмэгдүүлэх боломж биднэрт байгаа. Энэ руугаа эргэж харахыг хүсэхгүй байна. Ягаад гэвэл 70-80 жил бид энэ Монгол орны байгалийн хатуу ширүүн уур амьсгалын нөхцөлдөө зогцсон дассан мал сүрэг энэ мал аж ахуйгаас бид орлогоо бүрдүүлээд төр зохицуулаад ирж чадчихсан. Хувийн хвшил энийг хийх ёстой л гэж байна. Хувийн хвшил хийх гээд дийлэхгүй байна. Өнөөдөр монголчууд бидний энэ үндэсний баялаг, нөхөн сэргээгддэг баялаг. Энэ нь өсөлтөөсөө борлуулалтанд хэдэн зуун дахин хоцорчход байгаль экологийн тэнцвэртэй байдал алдагдчихад явж байна. Тэгэхээр хөгжингүй орнууд өөрийн орны үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүний борлуулалтыг дэмжихийн тулд өөрийн орны компаниудынхаа ажил үйлчлэгээ явуулах төсөл хэрэгжүүлэх боломжийг нэмэгдүүлэхийн тулд хөгжиж байгаа буурай орнуудад урт хугацаатай хөнгөлөлтөй зээл өгдөг. Тэгэхээр Монголын төр энэ үндэсний баялгаа дэмжиж энийг гадаадад экспортлох гарц нь бий болгож ихгүй бол хувийн хвшил үнэхээр дийлэхгүй байна. Одоо баахан махны үйлдвэрүүд бариад байна л гэж байна. Эдгээр нэгэнч гадаадад мах экспортлох эрх байхгүй. Цаана гятны хэдхэн компаниудад дамжуулж өгдөг л байгаа. Ингээд жилдээ 2-3 саяас 2-3 мянгаас илүү малын мах борлуулж чадахгүй байгаа. Манай намын хөтөлбөрт байж байгаа. 50 мянган тонн мах экспортлдог болно гэж. Энэ чинь 2.7 сая мал. Бог мал шилжүүлэх юм бол бог мал нь нийт малын 90% нь байгаа. Гэтэл 27 сая толгой малыг бог малыг экспортлоход өндөр үнээр аваач гээгүй. Төрийн өмчит компани байгуулад тэндээсээ орлого олох боломж нь байна. Ингээд гадаад нэг $100 төрийн өмчит компанитай гадаадын компанитай гэрээ байгуулад төр энэ үйлдвэрлэгчдийнхаа экспортод гардаг бараа бүтээгдэхүүн байсаар байтал энийг төр бодлогоор зохицуулах зайлшгүй шаардлагатай байна. Энэ Монгол Улсын 19 оны төсвийн тухай хууль энийг дагсан энэ хуулийн өөрчлөлтүүдээр энэ талаар тодорхой бодлого өгн оруулж ирэх ёстой байсан хэрэгцүүлгийн явцад хийх шаардлагатай байна л д. СЭБ орнуудын шинжилгээгээл одоо 90 оноос өмнө хийгддэг байсан шүү дээ. Тэгэхээр манай Монгол малын дан үнэхээр тэр экологийн цэвэр бүтээгдэхүүн гэдэг талаас маш сайн үзүүлэлтүүд Англид байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ төрлийн шинжилгээ ухааны байгууллагууд тэндээс энэ Монгол малынхаа тэр даануудыг аваад энийг зөв сурчлах юм бол бид цаашдаа эдийн засгаа солонгоруулах энэ үндсэн суурь нь мал аж ахуйн салбар шүү дээ. Санал хураан шүү. Нэгдүгээр. Хоёрдугаар болохоор төвлөрлийг сааруулъя гэж байгаа бид. Төвлөрлийг сааруулъя гэж байгаа. Тэгвэл хөдөө орон нутагт тэр сумуудын засаг захиргаа оршин тогтнох үндэс нь энэ малчид мал аж ахуйн салбараа дэмжих нь хамгийн гол. Тэгэхээр мал аж ахуйн салбараараа түшиглэж иргэд маань ажилтай, ажлын байртай хөдөө орон нутагтаа амьдрах нөхцөлийг бүрдүүлэхийн тулд эдийн засгийн эргэлтэнд оруулах энэ боломжийг төр зохицуулж өгөх ёстой гэдгийг дахин хэлмээр байна. Ингэх юм бол хөдөө орон нутагт ажлын байр бий болно. Хөдөө орон нутагт сумдын засаг захиргаа хэрвээ малчид бүгдээрээ төв суурин газар руу ороод ирчих юм бол тэр сумдын засаг захиргаа оршин тогтнох боломжгүй болно шүү дээ. Бүгд Улаанбаатар хот юм уу төв суурин газар руу орж ирээд ингээд бүгд ажилгүй орлогогүй юм л болно шүү дээ. Тийм учраас Монголын төр энэ өмнө нь 70-80 жил хийж ирсэн энэ мал аж ахуйн салбараа түшиглэж төсөвт орлого бий болгодог энэ төрийн оновчтой тогтолцоогоо эргээд сэргээх талаар хугацаа хойшлуулахгүйгээр арга хэмжээ авах ёстой гэдгийг дахин хэлмээр байна. Нямбатар шүү. Үгүй л.
За дэмжиж байна. Шүдэ санал шүү. Тэгээд энэ санал. өнөөдөр үг хэлсэн ер нь өнгөрсөн 7 хоногт энэ